Тэгээ авахгүй гэсэн чи дараа нь манай энэ айц бас мэдсэн. Чи базад авцсан. Акрын завтай дүнгүүд нь яа гэсэн үнэ шаргаа зааж өгөх гэж байна. Тэгээ дүнгүүдээ хөрөгчөн дээр нэг акрын тав. Жижиг акрын тав чаа. Тэгэл юу яа гэл сеттэй бол яг л хуучны байна л да. Тийм, хуучны байна. Уг ихгүй шүү хэрвээ 3 болохоор шууд сеттер рүү шилжих юм байх шүү гэдэг. Тийм. Ажилтнууд найга очихсан. Урд нь биш нь фейсбүүкээр харцсан юм чи. Коронад ерөнхийдөө жаахан ховруулт нь үтэн юм байна. Тэгээ харцсан. Монгол дүү. Дэлхийдэр. За биш юм уу чи яа. Ер нь таны мэдж байгаагаар их тийм л биш үү. Таныг бол олон хүмүүс корений хаан гэж өргөжлөв шүү. Хурж байгаа 5 дөрөлт чи одоо альбино бор Сансад Истербай панда ус орчод хэрэг панда шахуулах хэрэгтэй байхгүй шүү дээ. Панда яалгаж орох юм. Би шахуулах байна. Аа. Трилайн арай амар. Сүүл шахууж эхэлсэн шүү дээ. Яг гоо панда гэж урдас. Гоо харагддаг болохоор урдас их зөөж орж. Хүмүүс авцуудаг гэсэн байхгүй. Тэгэхээр бас баян орж ирдэг. Тэгэхээр чи мухар панда. Үнийн хувьд болохоор энэ тав болохоор хямтхан болчиход байгаа. Тий. Хямтхан болохоор л яг үгүй. Эндээ шахууч чаддаггүй байгаад пандарас мусданд бол нэг шаханда 300 400 ч гэдэг юм те тийм авах боломжтой учраас хэлтэн болох нь бас арга ч юм те ер нь бол тий ер нь бол зүгээр нэг альбиногийн том альбино шахуулахад бол ер нь бол нэг 400 300 төлбөр гараад ирдэг шүү дээ а явзалж идэх шүү дээ нэг 500 мамзаг авч ирсэн гэсэн би бол нэг зүгээр тий чинь нэг хөдөө жуулчин ажилтаа шүү дээ тэгээд ажилтаа явахдаа би хийцсэн юм аахгүй тэгээд нөгөө тий чинь хайхахгүй шүү дээ эхнэрийг авчаараа шахацсан байвал надад авчаараа гэж утцдаггүй шахацсан байрыг аваад тэгэл ирсэн ч оо шалаар нэг харин тэгээд тийм чинь би томруулад яасан чинь яг тоол томруулад ийм болгоод тоолоход 350 жил гэж яарч л гарч ирсэн зүйл ер нь эхнэрийн шахацсан биз дээ тийм ер нь тийм байсан үчигч юу ч нөө нэг за татач биш юм байл альбиноч бол хоомч орохгүй шүү баг нэг ч анх шахацсан юм шүү тэгээд эцгийг нь авч байгаа бол тэгэл ерөнхийдөө Тэр хүн гара их хөрөө авчихсан шүү. Тэ ер нь бол тэгсэн шүү дээ. За тэгвэл зоологийн ихнэр бол нэг хөрөө шахсан юм байна. Хөрөө шахсан гэж. Даарах ч юу байж үү, энэ хааны ат гэж чинь арай. Алтны дэмжихгүй шаарлаа гэж. Одоо ер нь яг хөрөөгөр ингээ дагнаа явьж байгаа хүмүүс юм хичнэ. Хичнэ юм байна. Одоо бол нэлээд байх шүү дээ. Тэгж байгаа хөө. Яа тэгээд уцаар асуугаад яах вэ гэх юм бол чат хийл. Сүүж юмс байна аа гэж. Бага бага. Тэ одоо тэгээд бас миний нөгөө шахуулсан болгоноос аваад тэгээд одоо дэтэр бүгд нэр эргэж шахачаа чи. Тэ штэ. 6 жилийн хугацаанд. Тэ ер нь тэ. Би ч тэгээд одоо сүүлийн 1 жил бол баг яасан. Тэ манай дага хөрөн баг бүгд зологийн төлөө төхөө. Яг тэ өөр хүмүүс төлж байгаа хөө. Тийм яг миний бид төсөлд тийм байсан. Атал би. Алиг нь яг ингээд одоо хангав. Хангав гэх юм. Тухайн үедээ аль төрлийг хангав гэхэд бол лазер шүү дээ. Лазер. Тэ. Лазер ч хүн болгож шахуулж чадахгүй. Тэгээд нэг ийм хоёр бүл яваалсан шүү дээ. Одоо нөгөө солонгос утсан бэ маргад илүү. Тэ. Маргад тэ. Бэ маргад төрч бас нэг хит байсан. Баяр сайхны маргад. Тэ. Тэрнээс нэг хит ягаад миний хотлоо тэр хиний атсан юм л шүү дээ. Ганаад тэр чамд авчирч өгдөг чинь хаачихсан. Надад тачир ийм байхгүй юу? Болроод нь штэ. Болроод нэг хүнээс аваад тэр хүн бас жил гарan болоод болроод тэр молроод тэр жил 2 жил болоод би аваад бас нэг 2 жил болоод над дээрээс би зүгээр бас нэг загсаа болох гэж нэг үзээд нэг хүнд үнийн арсаар сачаад дүүд. Тэр малраа игээд авчихыг. Тэгээд тэр нь чам дээр. Тэгсэн чинь би нөгөө тэр чинь Яг цуглуулаад хэлжсэн надад нэг байлгүй хоёр байсан юм аа. Тэгээд соли гэдэг би нэг эсклэр үслээ. Тэгээд дээр нэг мөнгө зөнгө хөтлөө ял. Тэгсэн чинь дийлэг хас өнөгнөөс солиж авсан. Тэгээд лазер ч аваад чухалс авахгүй юу нь бол тэгээд лазерыг бол нилээ. Тэгээд нилээ чухалс авах тий. Тэгэхээр тэр чинь бол айгу удцсан. Тий. Ямар ч нэг 2-300 төгрөг. Би бол шахуултаас тухайн үед бол нилээ үтсэн. Олдсон. Бараг. Лазерын зоо ингээл гүрв бүхжээд л ингээл лазерын зар гаргууд дээр нэрэн золоо л гэж тээ. Тийм эсвэл нэг хэсэг. Тэгсэн шүү. Дараа зүгээр дараа нь одоо тэгэл яг энэ Адольф энэ Давид нөөд чинь
шинэгээд одоо нэг гарч дээд залуу жишээ чинь яг нь шинэ чинь гац шахуулж байсан. Гэтэ бас тийм олон хараа. Тэгээд шинэгээс чинь би Давид надад нэг хоёр байсан. Тэгээд шинэгээс нэг гацны нэмж аваад одоо л би нэмж аваад тэгээд одоо л би Давид энэс нэлээ шахуулсан. Гэтэ угаасаа нэг цөөхөн төл хайдаг болохоор бас тийм олон яа чадгаар л дээ. Тэгээд дараа нь ёс яваа. Харыг болохоор юу байж та манай найз бас цагс гэж идэг л өстэй амгаа гэдэг. Тэр чин улаауд яваад улаауд сэтсэх байхгүй. Тэгээд дөрөв шиг гэх. Тэгээд амгаа өөрө тийж жаад нэг хүн жоогтэй дүүснэ хүн зарсан юм л. Тэгээд тэр нэг сар мар болол боллог бигэс авсан байхгүй. Тэгээд дүрүшгаа бол тэгэл надтай нэг 14 он бол шигсэн. Хойлоод хороолоод байгаа амгалан юм биш үү? Тий, амгаа амгаа. Тэгээ тэрээс жаагаад одоо тийж байгаа юм уу? Одоо байхгүй. Тийж болчихсон. Тэгээд тэр чинь хар бол бас яг шар маранда хөрөх гэж гисэн бас аваа бас нэг шиханд нэг 100 муу шигсдэг. Тэгээд дараа нь бол ер нь бол тэгэл хамгийн их ясан лазер хараа юм шүү дээ. Одоо л бич угаасаа шахаад яадгүй бэлээ. Яг энэ тийш. Одоо би энэ нэг адал суй танай төлөв шүү дээ. Энэ адал суй чинь нэг шахуулна. Тэгэл нэг хоороо нэг 10 гарах юм шахах. Тэрийг би хуруугаараа миний хурууны мэдрэлд төрж өсцөө. Хаглан бол гэж яах гэсэн юм шүү дээ. Ямзын заяа. Аваад өөр акруу наа. За тэрний нэг 70% нь босч ирнэ. 10-ийг тийм нэг 70 шүү дээ. Тэгээ тэрнээс чинь бас яг өсөө тоол молонд ортлоо бас нэг хитэн ун. Тэгэл тэгэл одоо адал анх яаж айгүй сайн босдгоо шүү дээ. Энэ цөөхөн 30 мч гараа шүү дээ. Аа. Бага бүгд нь план хийдэг л шүү. Тав тэр чи өөр шүү дээ. Аа. Би чинь юу пандаг багчаа. Тинэ тийг шүү. Тэр залуу олсоор яг энэ үс авдаг. Ари хэргэлдэг гэд. Би яг өмнө интернетээр бол байдсан шүү дээ. Шүүр барьж агаад грэдгээр хүсч авдаг юм байна. Тэр би яг гэрэтэй хэсгээр бас арай бодод тахгүй арай л ийвгүй. Яг нөө юу өсрөө хатгахчих магадлал өндөртэй ч юм шиг санагдаад. Хуруу аюу. Жолоо хуруудаг гэдэг. За гэрте очиод нэг шахуулчлаа. Хуруудлаа. Сүүлдээ больс ингээд наа өөр акур мас зөө хоорд усахгүй жоод тэгээ заваараа сүүлдээ гар марч ингээд хөвгдөөд юм. За энэ миний хийх ажил биш ээ. Боли. Чи яа тэр гар марч хөвгдөх хүртэл чи ямар корины зүйж байгаа. За тэгэл бор. За арай дийт. Бор морын төс чинь мага жижиг шүү. Гэхдээ бор мор их барахгүй. Тэр чинь зүгээр цаас нутгаар авчдаг байхгүй. Зүгээр хард дийт. Би туршиж үдчихсэн шүү дээ. Тэр яг. Чаваа чинь чаваа чинь ажлын бор мор чинь хитэн 100 гараа шүү. Хитэн 100 үг юм бол тэр хоёр аккурын чинь дундах газар бол гол болно шүү дээ. Гэхдээ тэр үр заваа юм байна. Дээ хийх гэж биш. Би надад суудлын төлөгийг бол ерөөсөө зөвхөн хоёр ирээсээр л явчих чагаа. Пад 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 таур гэдэг. Тэрэг пад пад гэдэг юм яа надад дээд уусан. Өнөө мэдрэж ирсэж байгаа юм да. Солон ос төр коронадо бүгднийг дижэж авахгүй. Миний хувьд болохоор ирүүдэн тусдаа, эмүүдэн тусдаа аа дижэж байгаа. Яг шах үйд нь нэмээ игээд ирээ игээд тэгэл нөгөө хүлээгээд байлгач. Тэгэл тэгтэй байсаар байгаа шиг илүү шахаж байгаа байсан. Хурдан шахаж байгаа гоё. А юм уу хурдан. Яг одоо юу гэх нэг удаа ингээд шахачихад дараагийн удаа яг хурдан болчихгүй. А шахахгүй бол тэгэл одоо яг тийм одоо темп сурааг бол байгаа юм байна л та. Би тэгээ юу зарим хөрөнгө ингээд шахах нэг хөрөнгө тийм штэ. Ерөөс стресс байхгүй. Тэг зарим дэг. Ерөөс стресс одоо ингээд 2-3 оноо зарим нь зүгээр засаал гэд хийгээл зүгээр хол мол идчихсэн. Зарим бол ерөөсөй байнга юмнаар дуудастай. Лазер мазер бол ерөнхийдөө ч авсан. Тий. Тэгээ лазер бол яг тийм шүү. Орчиндоо дасгаж айгүй удаа юм эсвэл ерөөсөй. Хаас урчгаар өстой аваад л маргааш юм чим нөгөө. Гэрэлтэй шахаж байна чи. Хамаагүй шүү. Гэрэлтэй шүү. Гэрэлтэй шүү бол нэг юм шүү. Би бол хүмүүс янз янзаар ярихдаа гэрэлтэй утгаагаал өглөө асаахад ирж ихтэй асаалттай. Тэгэл тэр хоорон шахвал тэр бизгээл хайт. Тэр орж шахвал ад чинэ гэлээ. Тэгээ яг болцол бол гэрэлтэй шахаад яг өөр хүн дээр харахад яг үгүй бүдэг орчин чахуулаад байсан. Тэгэхээр яа? Тэг чинь барса барса.
Барсаж ергэд байгаа бүдүг өрчсөн ч ахвал ч тийм. Барсаж бас бүдүг авч байгаа шүү дээ. Панданаас нэг багт төлөвчсөн шүү дээ. Нийсэг бол пандагаас нэлээ явсан. Панда байсан байлгүй байсан. Панда. Өөрөөр хэлбэл байсан. Эсвэл юу нэг авчаад байна. Тэгээ яг бүдүг өрчсөн. Эгэл асуу надаас. Надаас асуугаа дахиад өөр хүнээс асуугаа. Тэгвэл би уурл. Чи хааши наахгүй байгаа бо. Зүгээр миний өөр хүнтэй харьцуулж дундаас нэг ойлгох гэдэг юм. Сүултэй ч асуухаа болсон тийм. Дээ хүмүүс үүд чинь асууж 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 явж байгаад хамгийн сүлд яг өөр хэрэг хийжлээ. Энэ юм яа тийм үү аа сайбри мэдчихэж гэж бол дараа нь яасан чи гэрээ оо тэгээ хэцөө. Тэр бас л янз янз хүмүүс байна. Тэгээ золоо ер нь заас хийж тохиолж сүмжлтийн явдал юу вэ? Энэ ч л байна даа. Эхгүй юм шигтэй ядлаа. Ставитгэ чамд одоо байцлах та тий? Аа? Байга зэлгүүд. Тоглолч л ахал да. Яг одоо талгаад авч ирэхгүй байнал та гэж. Тий, одоо ставитгэ. Маа юу баяа хол шууд. Ну бай. Яс. Уу ахич төрсөн. Ухчихсан шүү дээ. Автосон даа. Нэг ахич төрчихө ухцээ гэдэг. Ирсэг тиймэрхүү. Сан санахдахгүй наа. Яа загсны групп дээр явдаг тэр юм уу бол бас амар штт. Хиллгүү те. Яа нь одоо. Тэ. Тэр юм. Тэр чинь 2 дугаар сав групп чиглүүлэл ингээд. Тэгэхээр бол нэг амар алдах гарууд те. Нөгөө нөгөө хоёрын хоёр чинь хүүхдүүдээ хуваад идчихлээ гэж. Задлаа дахаар салгачлаа. Тэ. Нөгөө задлаа дахаар салгачлаа гэж. Хара өхөн байна уу. За тэгэхээр сая бол хэдүүлээ бол корины үрсний тухай ярьлаа, төлний тухай ярьлаа, усны тухай ярьлаа. А бас баг өөрсдийнхөө хүрээнд зөвлгөөнүүд ярьлаа тийм ээ. Өөрөө мэддэг юм тийм ээ. Тэр одоо ер нь коринос шиг тижиж байгаа юмнууд юу юу байна? Одоо чи ээлүүдээр бас нилээ. Тэр яг нэг 2 3 төрлийн. Ноёны төвчөнд бол ээлүүдээр бас явж байгаа шүү дээ. Тийм 3 төрлийн ээл байгаа. 333, 471. 270 гэдэг. 270. Тэгээ 3 л гүрээс шахуулаад төл авч тээ. Тэгээ ил чинь нөгөө хэр төл гарч ийн. Корик шиг үү? Үгүй шүү дээ. Корик бодох юм бол цөөхөн. Цөөхөн. Чин 333 өгч нэг за нэг 344 гараа. Цохор могч нөгөө жижигхэн. Болохоор тэгээд нэг 20 морин төрсөл гараа цоо. Ийлүүд чи яагаад корик тавьчихвэр явчихвэр. Анчестер тавьчихвэр. Аа, анчестертэй харьцуулгач гэсэн хаан төрөхгүй шүү дээ. Анчестер ч юм бол одо баг нэг шахан дээр 80-100 юм аав шүү дээ. 100-аас гарна л. Чиг надаас гадаг. Анчист дээр чи чаас шүү дээ. Гэхдээ 100 жаа томрохоор бол 100 гарна гарна. Буц өгөөд байгаа шүү дээ. Би чага бүлээ юм дижиж байгаа тэгэл болчих таа ууса. Яг бол дан ээл. Ээлүүд. Тэгэл яг нь бор анчистер байж гэх юм уу бааш. Ээлүүд ер нь бол ээлүүд бол үчид орхон ер нь хэрэг хуцаатай байдаг. Яг янз янз дээр үү. Зарим нь чамд байгаа төрлүүд. Одоо 333 гэх чинь би одоо цааш 2-3 жилийн өмнө нисгийн дэлг үү, нисгийн дэлг үү гэсэн тийм. Тийм хөгийг хөгийг. Тэндээс нэг хос гэж авсаах байх. Тэгээд чи одоо ер нь бол яг 2 жил болоод би чинь нэг за нэг 7-8 санчтай байсан шүү дээ. Тийм байхт нь аваад тэгээд яг хоёулнаа байгаад удаан шахсан байж магадгүй бас. Тэгээд сүүлд нь нэгийг нэг хүн зам гэхлээр нь олж аваад тэгээд 3 болоод тэгээд 3 болсноосоо шимжил болж байгаа шахаа. Ерөнхийд бол баг 3 жил тижиж. За 3 жил зариулхад 2 жил тижиж шахаж байгаа хэрэг тий. Тэгээд чи бас дээрээс нь төвчээрийн хаан болчихоо биш үү? Тэгээд яг 3 жилийн засаар ослын чи бас чанга шүү дээ. Би чи яг нэг авсан засвал яг ард нь төрсөн хүн дээр аль хэдийн зэрлэгт орсон байх болсон шүү дээ. Яг нэг авсан засвал эцйн үзэ гэж боддог байхгүй юм байна. Ямар ч нэг алаа тайл гэсэн үг шүү дээ. Тэ чиг үзэ. Яаж хийж байгаа шахуулаа. Тэ төлөө аваад тэгээд дараа нь бол тэгэл бол. Эдүүд бол хэр характертэй наашаар шаа. Анчестер бол ирүүдтэй алцаад байдаг шүү. Нөгөө ер нь бол тэгэхгүй. Тэр дээ орон гай зодтолх модтон л гай гэрэл сайн хоолтой байж байгаа гизлэл яг болоод бол тэгээд яг чинь өөрөө цэвэрлэн тэ. Тэгээд нэг сөүлжиж бас нэг нэгээрээ орж байгаа л тэгэл
яаж болох вэ? Тэгээд нөгөө дөрөв танад өчөд нөгөө одоо ээлүүд чаг хөрөнгөд аягүй болон үрүү тавьсан байсан шүү дээ. Тэгэхээр тэр одоо юу гэдэг тэр гурван төрлийн ээлч тэнд байгаа шүү дээ. Тэгэхээр ирүүд нь хоорондоо зодлохгүй өөр өөр төрлийн үрэнд ороод байгаа. Яг л тэгээд олон үрнээс чинь нэг нэг яг л жаавал чинь гэсэн шүү дээ. Газар утга авчихна шүү дээ. Шинээр ээл хийж үүсвүү. Тэгээд үүсвэл тэгвэл нэг ас характер нь гарч ирэх болох. Тэ. Аа, багс нэг сүрэг баг сүрэг шиг болцсон тийм. Тэр чинь өөр. Миний чинь дандаа ийм жижиг төлөө одоо сугар сугараа гэж загас яадаг өсөн шүү. Сугар байд өсөн. Тэ, тэ. Тэр сугараас авсан төлөө тохгүй ихэнх нь бол 33-аас босно. Тэгээд эдгээр чинь ийм жижигээсээ одоо яг жил яг нэг жил болоод шахсан. Тэгээд бүгд нэг аккаунт дээрс учраас тэгээд өөрсдөө орохоор бүрэн дээр оролт тэгэл багасаа хамт байсан л болчихсон. Тэгвэл далайн загснууд бол тэр хичнээн цуг байжгаад өөр юм авчирхаа зодод барыг л алдчихаг. Тэгээ дөрүүний нэг зодог ярьжсэн юм манай нөгөө нэг одоо загс нэрчсэд их сонирхолтой байх л та. Эли үүрийг барилаар өрчлөж болтгүйгээд. Тэг яг энэ нь бол тэгэл нөгөө тогтчлал нэг орчих шүү дээ. Тэгээ энэ хөдөлгөөл яг бол эднес чинь өөртөө яг нэг явсан замаар явдаг ч гэдэг юм үү те. Шүн мөн ч гэдэг. Ер нь гэдэг бол тэгэл шүн илүү явна шүү дээ. Тийм. Тийм болохоор ингээ өөрчлөх юм бол дотор нь стресстэг ч гэдэг юм. Тэгээд шахах хугацаа амх зан зэрэг юм өөр болно л тоо. Ийм шиг байлээ тийм лээ. Ингээ тийм. Тэгэхээр ер нь бол соом сургах гэдэг бол бас л нэр бол загсан нэр биш. Яг ээ. Явдаг замын үр цогоод. Тэгээд ээ л сургайсан. Юу яаж сайн оггүй тийж шахах л та. Тийм ба тийм ба. 3 жил нэг загастай нуцлаад тэрийг шахах гэж нуцлах гэдэг чинь бас би бол өөрийгөө бол төвчтэй гэж үздэг. Тэгэхээр бол чиний бол бас хааж өгөхгүй шахах болоо. Тэгээд зарим хүмүүс тэгэл нэг аваад нэг хагас шилжиж иж байгаа л зарна гэж зарчдаг шүү дээ. Тий. За би бол уус заавал одоо нэг өөр нэг юм авлаа. Тэрийг бол заавал хүмүүс зарах уу гэж асууж илдэх. Зарахгүй эцэст нь үрдэл салаа шүү дээ. Тий. Би нэг сайн супер ретер миний бас төвчээрээ хийж гараалдаг тахай. Яасан гэсэн чинь би бүр юм жижигхэ байхын байгуугс авчихсан дээгс. Тэгээд аваад хийцэн за төрүүч л яг ингээд аккурны ярал байжлаг бол юм бодогдохгүй штэ. Тэгээд сахал нуургаад ирэхэд бас нэг жил ингээд хүлээ цөөж ин аим хүлээлт болчихд юм байна. Одоо шахах нэг. Шахах нэг ингээд тэгээд ингээд чигээд үүршгэ үүрнийхээ гараа зогсон нөгөө октодод аллаа тэг нөгөө октод нь орчдгүй аа нөгөө олоох юм байсан ш бодож. Тэгээд хүний хамгийн цөөж өглөө болохоор гэр тасдаг. Үүрхэн үү? Шахах. Маа. Хоёр сар гэсэн би яг. Яг нэг өглөө болохоор жиж байгаа хөөх. Тэгээ нэг өдөр ороод ирсэн орж ирээд нөгөө нэг сурсан цан гараад ерөөсө хоол молчихгүй шууд ингээд бизнес орж ингэж яваал очоод гэр хэсүүдэг. Тэгсэн чинь шахачих. Ойлсон шүү дээ. Тэрс бас л гоё бидрэм чүүд чинь одоо нилээ хүлээсний эцэст. Тэш. Төлөө авна гэдэг чинь. Тэгээ жил гараг хүлээсэн. Би ч одоо ээлээ бас 2 жил гээд хүлээчихэд өнгөрсөн жил 11 сард ч үгүй авсан хэрэг. Тэгээд нөгөө таамалт юунд тусгаалагчтай авна шүү дээ. Тий. Тэгээд тэрийг юу ячиж. Ингээд гизэн арилаад зулцах хэлбэртээ орно шүү дээ. Аа. Дүнгүүт нь шууд өөр аккаунт дээр байхгүй бүгдийг нь хүлээд. Нөгөө тусгаалагч нь авна гэхээр чи одоо яах вэ? Тэр ээлч бол ингээд үүрэндээ шахсан байгаа шүү дээ. Үүрнээс наваа заавал тусгаалагч нь хийдэг ямар шиг. Манчестер шиг зөв. Манчестер шиг өөрөө зүгээр байж байгаа үүрд төрөө. Сүмж байгаа л яг үүрнээс гараад ирэн шүү дээ. Тэрнээс мөнгөлөхгээс аваад авчиж байгаа юм л та. Авдаг нь ямар шалтгаан байна? Ахгүй зүгээр өөрөө томлцчихгүй. Чи накрын дотроор хөлцөн хоол олж идэх юм чи гэдэг юм уу шал том юм уу таа. Ийм ахгүй өөр босоод төлөхийн том зарц. А зүгээр зүгээр хурдан номрууд зөрөх юм. Хурдан номрууд зөрөх та тэгээд яг го том акрын тэгэл эн тэнд яг л үхэн шлтэй уу шиг том юм уу таа. Эсвэл өдөртөө хоол олж чадахгүй хами наад зах л те. Тэ. Жижиг юм. Аа тийм байсан юм уу? Тэгэл нөгөө нэг юу төсний ах хөрөнгө жижиг юм байд юм уу гэл. Тэгэл төсний ах хөрөнгө жижиг юм байд юм. За за за. Тэгэхээр одоо ер нь ца дараагийн одоо авах амар амар зорж байгаа одоо ийл юу вэ? Одоо 46 л байна да. Ийл 46. Ийл 46. Зебра. Сайн хэвтэн. Зебра ч одоо хин дээр идэв лээ манайханаас. Одоо хин дээр штэ. Сайн нэг бүл зарагдсан. Тэр нэг хүн дээр очсон. Сайн байж загдсан дээр ч юм уу. Тэр сайн нэг өдөр ч юм уу.
тэр үгүй юм. Би чин сайн чин зарцсан шүү дээ. Тий. Сайн зарцсан. Тэр явсан дахиад зарцсан. Дахиад зарцсан. Тий. Гэтэл яг нь ер нь бол бас үржил дарах тэгж байгаа ер нь 2 жил бид болцсон. Юм уу та. Гэтэл ер нь эмзэг хэврэг санагт. Тий. Одоо тэгээд хинд нөгөө чи чи хэдэг болгоочлаа. Би дөрийг оноогоос энэ суура ордоос авсан төлөө. Яа уул нь гайгүй л томорч ирсэн тэгэл утсан л хэлээ. Тэгээд одоо яах вэ гэж. Юу дээ. Одоо бол тэр хин дэваа штэ. Хин шахсан гэсэн штэ. Нямхаг их. А тийм. Акваад энэ тэх тий. Тэр чинь бас 78 байгаа. Ийм шиг байлаа тий. Тэгээд заавал бүлээрээ байх хэвээр. Яг нь ер нь бол гараа байх хэвээр юм шиг гадны одоо тий. Цалах суулгасын сайтууд дээр байгаа харахад бол. Дандаа бүлээрээ. Жил харагдчихлаа. Тэгээд өөр загсгүйгээр. Тий. Тэгэхээр айгүй энэ зэгэл юм шиг. Өмнөө хувьд бас гоё. Тэгээд чи мэдээж цөөхөн 10 ихэн төлөв гаргана. Тий. Тэгээд олоолаа үйлж шахам шал өөр болсон. Төрөөс шиг багаараа бийж. Дээлэг бол угаасаа тэгээд нэг ганц хоёроор дижигэд бол үлдэн багтаа шүү дээ. Ер нь би ч одоо L 600 тал. Шахахгүй л дээ. Харахад гоё. Нэг гоппес сайн нэгэд өгдөгцөө. Уяа тийм тоон өгдөгдөлөө шүү дээ. Халаагаар чадсан байх. Шахахгүй дээ. Халаагаар чадсан. Ачаг уугаа гэж. Блокото цугаас хоёулаа чадсан. Нүг тийм. Тэг одоо ганцхан. Хоёр. Гол нэлээ халжтай байсан. А тэг блокон чадвар. Тусд нь ихчгүй. Нийтийн аккурмаа нэг яцлахаар болоо цагаан элт өлтсөн байгуулт нь хайрагд байсан. Тэр орд нөгөө гурван ялаа гурван аккурм тусд нь ийцэн чинь. Нэг аккурмын халаагаар чадсан байдэн да. Гэхдээ гол нь чанаа ичсэн. Амар халуун сты зөө. Гурван төлнөд байж байгаа юм байна. Тараас итэт ба. Аракара. Баг багцаа зондоос ийсэн ба. Өгчөн ус. Гурван нөхрийг л авчихсан. Нэг амжилтгай ч амжиж ав. Тэгэл яа ч үгүй л гэсэн чинь уснад амар халуун болчихсон. Тэгэл ийм. Дээр би. Тэгэл шууд орж ирээд. Нилээ даарж орж ирэхгүй юу? Саяхан шүү дээ. Тэг. Даарж орж ирээд. Гэсний газдаг юм унчих. Юу ч үгүй ачаа тэгээд төрнөр гараа хүргэдэг шүү дээ. Амар халуун. Тэгэхээр усыг дүрсэн чинь амар халуун. Нүг лазер хагаатчихсан. Таамаг. Гоо үтсэн. Яг би нэг гоо лазер кори биш ээ. Нэг би нэг лазер нэг гоо юу? Термометр. Тэрийг хагаад авчихдаггүй. Очоод тий, очоод үтсэж харин дав. Би таймерс дэсээр баг. Баг миниг мэдрэмжээр баг усан орсон ч даах юм санагдаж байгаа байхгүй юу? Амар халуун санагдал. Ээ хүрийн яг халагч нь чанчлаа гээл. Тэгээ яг зөв ганц нэг л яцсан байсан л дээ. Тэгээд сандрахгүй. Тэр метрэнд бас хэцүүлтэй. Тий, тий. Гэхдээ ер нь бол ингээд усэлэх гэж чинь хурууга ингээд дүржиж штэ. Тий. Тэр нэг хэсэг яасан. Хурууга яаж? Хурууга яаж дүрдэг гинэ. Тэгээ хэсэг яаж байгаа зүйлдэй чинь хэцүү болчихтой шүү дээ. Баримжааг болчихсон. Баримжааг болчихсон. Ямар ч юу. Тэгэхээр яг зөв тэр сүлийн нөгөө юу баастай TDS метр гээд. За. Тийг термометртэй тэрнийх л тааж. Электродермометрод бас нэлээд ажиг. Одоо цаасан ч бас наадаг жоох уудлаа. Цаас нь наадаг чинь удгаараа гадна температур үзэж байгаа шиг байдгий. Тийм. Би ерөөсөө тэрийг наадаг байхгүй. Тэг чи одоо аль дээр хөдлөөс тэгэл одоо хөдлөх юм шиг тийм. Тэгэр за кори. Эл. Тэгээд яг нэг хитэн бичнээс оо. За бичнээс айлгаар ер нь хэрүүд орлож байна. Өө тэгэл алдаг юм. Асуу дээр 24-ний эд дээр очих юм. Тэгээ тэнд дээр нэг ганц хэрэмтэ оролцох санаа байгаа. Тэр ч одоо Кори бас болно гэсэн байсан. Яг Кори, Анчестер, Анчестер гоо. Харсуулт, Альфа. Тэ. Юу нэг Мичнос л юм байна шүү дээ. Тэ. Мичнос түүх их. Хойло өргөцсөн байгаа шүү дээ. Тэ. Ер нь өргөцсөн байгаа. Аа, өргөцсөн. Яг энэ төрөл чинь гэдэг юм уу? Тэр ивэнтрийн ивэнтийн дараа зэсэгт манай төрөл. Яа тий. Тэгэхээр очиамжгүй гэж бодгоо уучлаарай. Ахын ийж гацараас авах юм бол ер нь гарч чадахгүй болно шүү. Би бодсон. Ноо. Тэг. Маа дилэг урчаач. Бага. Дараа нь гарах учраас би дараа нь айгүй айтайхан юм чи уучлалт хүрч штэ. Заас тийх давуу тал юу вэ? Давуу тал. Тэ.
Би бол баяа хас дутгтай талаа, дутгтай талаас. Яг л дуртай болохоос тэгэд боль чадахгүй. Гүр чи дээ дутгт хэл юм шүү. Өөр чөтэй юм дээ. Батиг сэтгэж боль чадахгүй л дээ. Хар багасаа гэж юусан болохоор боль чадахгүй. Тэг ялч хүлгээл хоб юм да тий. Давуу тал. Давуу тал нь яг тэг ил одоо нөгөө ийм ховор гэдэг юм тий. Ийм хүмүүсийг өрчүүлж юм тий. Тэгэл юу яаж энэ гаднаас одоо энэ ховор юм чи мэдээж гаднаас үнтэй орж ирж шүү дээ бас. Тэгээд тийм учраас хичээний өрчүүлээд бас хямтхан хүмүүс бас яаж шүү дээ. Нийлүүлж. Тий одоо хурж ийн нөгөө дэлгүүрээс авбал захиж ч гэдэг юм уу тий. Авбал одоо ямар үнтэй байх вэ? Энд чинь үржүүлээд яах л очив. Тий, ховор засах. Тий. Тий. Бас нэг тийч нэг кайф л юм байна. Тий, шүү дээ. Ер нь бол тий. Тэнгүүд тэгэл яах нөгөө ховор засах ингээд яагаад ирэнгүү чи. Илүү бас дахиж тэгмэр юмш. Одоо тий шүү дээ. Нэг хоёр үржүүлчих. Дараа дараа илүү шунаал. Бодж ирдэг бол тий чинь айд төрлөөс чи одоо нэг хавийг оруулчих. Тий. За, тэгэд давуу тал дээр нэг юм ярих. Ингээд яг манайд нэг жижиг ах хүүтэй гоо гэж хэлдэг байж гад. Тэгээд нэг хүүхдэн төрөх гээд нөгөө тэдний чинь тавдуу сургалт тэр үеийг айгүй утаатай. Сонхон онгод гэж хэлдэг. Тэгээд нөгөө нэг юм 2500 гэдэг л нэг их үнэтэй нэг юм гэж нэг агаар зүйлш агаар шүгч. Тэгээд ингээд нэг чигшгэлдэгэд. Тэгээд тэрүүн дээр шиг характер нь болохоор чигшлийн үн хөрөхгүй байгаа хөөхгүй яг стандарт хэмжээнд хөрөхгүй. Тэгээд тэрний дараа ягаад ч үлээ тэр аккурамент томруулъя нэг юм метртэй 40-тэй ч гэдэг нэг тийм 100 хэдэн литр аккурам аваад коридортой тавихгүй ганцхан аккурам шүү дээ. Тэгээд мараа шүлөөний ясан чинь чигшлийн энэ яг стандарт гэж гарч ирж байгаа. Тэнгүү тэр нөгөө чигшлийн гэр чигшлийн хэмжээ стандарт байхаар тэр хүүхдийн нөгөө хамар битүү үрх гэж байдаг юм уу те. Ямар нэгэн нөгөө нэг юм тоосны тиймнүүд байхгүй юм байна шүү дээ. Тэгээд тэр бол маш том давуу тал байгаа байхгүй. Тэнгүү тэр нөгөө нэг үнтэй төхөөрөмж маань тэрийг стандарт хэмжээнд хүртэл ажиллаж чадахгүй байх, чигшл өгч чадахгүй байх. Тэгвэл тэр их усыг тавиад тэрийг ч агаарж болгоод ууршилт өгч байгаа шүү дээ. Хамгийн гол нь ч нэг ус чинь өөрөө халуун. Тий. Ус чинь өөрөө халуун шүү дээ. 25 цаг гэж хаал нилээ халуун доор тий чинь ууршилт өгдөн. Тэгэхээр тэр гэрийн нөгөө чигшл яг гоё болж байгаа байхгүй. Тэр нь бол 40-60% чигшл байх шүү дээ. Тэгээд нөгөө урд нөгөө одоо энэ хуурай газар тэр баяа айлууд их том том аккурант ярьсан байна гэж. Тэр нь ямар өчртэй гэсэн чинь тэд нар ч нөгөө нэг үүд модон тавилга. Цэвэр модон тавилга чинь хуура хит хуура шиг пат гэж тахирч тийм шүү дээ. Тэгэхээр тэр гэрийн чигшлийг 60% дээр барихын тулд том аккурам тавьж байна. Том аккурам тавьж байна. Эсвэл бүр юм том юм усны сүмнэр маягтай юм тавьж байна тий. Хамгийн гол нь хүний биеийн 70% уснаас бүрддэг гэж өгдөө шүү дээ. Хүн их хөвлөд байхасаа битүү усанд байж байгаа л өгдөө. Бид нар бол усны хамааралтай хүмүүс аахгүй. Ер нь бол бид нар чиг хэрэгтэй. Тэгэд манайхч нөгөө хуурай сэрүүн гээд нөгөө цагаар энэ нөхцөл өгдөг. Манай монголчуудын газ авч чаддгүй зүйл нь чиг. Жохон чиг авахараа л хүүхц бөөг зүр пүү па гэдэг. Уул нь бол тийм хүний бидэ айгүй эерэг сайн. Дээрэс нь солонгос чиг нь хүүхц бөөг зүр нүү. Үгүй үгүй чиг нь авахгүй. За за. Тийм үтж чадахгүй тийм байгаа байхгүй. Юусэл эсрэг боддог нь чигтэй бол удахгүй бүх юм хөөцрлөө бөөг зүрдлөө л. Солонгос Японы жишээ чиглэг байгаль даун тал хүүхдүүдийнх нь арьс будаг авахтаа сайн байдаг. Царайлаг биш шүү дээ, тий? Тэр чинь яаж юм? Арьс нь чиг. Мариус ихнэрүүд бас будаг авахтаа сайн байгаа шүү дээ. Заавал айгүй олон ч төвшө будаг хэрэглэж шүү дээ. Чи чи яаж чадах юм бэ? Яа, ихшиг чиис тэ хүний үйлчлэл ярих юм байна. Одоо уйраад үйлчлэл ярих юм байна шүү дээ. Өш цаг идэлж ирэх. За тэгээд золоо маань одоо кори үнтэй үнтэй кори юм дэх шахуулж аа. Үнтэй үнтэй ээлүүд их шахуулж аа. Та хоёр нь хитнэн төрний орлого олж байна. Яг олно олно. Орлого зарлага яаж ий? Орлого зарлага юу болж байна? Тэгэл зарлагаас давнаа давнаа ямар ч. Тэг. Тэгээд яг чинь бас сагс тийж байгаа юм чинь тэгээд энэ чинь тог усны мөнгө гэхэл бас тэндээ яаж хаал явна шүү дээ тийм. Тэгээ явж гэн шүү дээ тагсны хаал гэхэл тэгэл аль болох бүгдийг нь өөрсдөр нь олох хэрэгтэй шүү дээ. Та нар юм аа гэдэг. Тэгээ тагсны бүгд төлөө. Тэгэл нөгөө одоо
нэг нь шахуулаа штэ. Тэгээ одоо чи болсон байж. Дараагийн тэгээ тэрний гар нэг ганц нэг сарыг олоод дараа нөгөө төр ашигтай тэгээл явж энэ да. Баттай. Тэгээ хобби бизнес гэдэг баяхан. Хобби нь өөрөөс нөхтөс угаад байдаг. Чейж байж байгаа юм. Аа. Бада баяхан ярьж байгаа юм болохоо юу л гэх вэ? Би бол нэг 6 сар хоббигаар амьдсан баг. Нэр одоо бараг л тийм да тий. Ийм олон жил болчихсон шүү. Тэгээд нөгөөдгөө. Тэгээд нөгөө нэг төрүүний юм дээр эргээд нөгөө төрүүнийхээ яриад нэг хэлт гарчээ. Тэр үнээр нөгөө нэг давуу тал гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол яг хоббитэй амьдэрсэн хүн өөрөө айгүй стресс багтай байдаг юм байна. Яг тэгвэл тэр хобби кайфтай, тэр хобби нь осо өдөр нь маш их хэрч хүчээ алдаад ажил дээрээ маш их стресстэй байгаад аа тэгээ гэртээ ирээд загсаа хараад ч юм уу өөр ямар ч хобби үүж болно тий. Тэр хоббигоо хийхээр тэр стресс гэдэг юм чинь тайлгаж идэг юм байна л дээ. Тэгэхээр ерөнхийдөө зүгээр загс юм уу эсвэл ер нь хоббитай Эндрэг хэрэгтэй байх шүү тий. Гэж л боддгий шүү би бол. Зүг байш шүү. Тий. Асан л хэлж юм. За сал дийсэнд баярлаа. За нэвтрүүлгээ өндөрлөе. За. Ингээл өндөрлчихөө. Дэхий юу яах вэ? Йоо ярих юм уу? Ярих юм уу? Өнөөдрийн нэвтрүүлэг маань Золо найз маань оролцлоо. Кори болон Эл бусад загс хоббины хоббитай амьдрахын давуу тал гэж зөндөө олон сэдвэр маш сонирхолтой ярилцлага өргнүүллээ. Баярлалаа найздаа. Баярлалаа. Би үргэлж хүлээж авсан. Хоёр ч усна урж оролцуулсан бас маш их баярлалаа. За. Энэ юу? Аяг. Чи сая уучихсан. Энийг аваад яваарай. Шинэ аяг чи задлаа тийм. Тийм, гэртээ сайхан. Бага багийн дэвтэ. Ууж угаарай. Бая бага. Баярлалаа. Тэгээ дээшээ харсан сав гэдэг утгаар нь. Тэгээ өгч ийна. За. За, өрөөгөө хэлэх үү дээ. За. Монголын аквариумын загас сонирхогчд маш олон болох болтгоо. Тэр ирээд автар шиг. За. Бидний бол блогийг тухлан үзсэн хобби нэгтэй найзуу та бүхэнд маш их баярлалаа. Subscribe. Subscribe дараарай.